Лүндэ жанцаг шүүмийн асуулт, тэгээд явхлан ажлын хэсгийн ахлагчийн хариулж байгаа байдал бүгд байнгын хорын даргаын бас асуудал сархаад ирнэ гэдэг. Нэг жоохон бидний ажлын ойлтой холбоо нэг жоохон тийм л байгаа даа л да. Төрийн албаны хяналт шалгалтын тухай хуулиараа мэрэгжлийн хяналтын байгууллага нэгдмэл нэгдсэн удирдлагатай байна гэсэн. За одоо энэ хуулиар орж ирэхтэй харилцан холбооны улсын ерөнхий байцаагчтай байна гэд салахаар ороод ирж байгаа. За бусд хуулиудаар ямар хуваанад үзэхээр маш олон хууль дээр ерөөсөө салгаа явцсан. Гайлын тухай хууль, татварын тухай хууль, архивын тухай хууль гэдэг одоо архивын улсын ерөнхий байцаагч сая одоо 10 оны өмнөс томилгож ирсэн. Ийм байдлаар ингээд салангад болоо явцсан байх жишээ нэ. Энэ дээр тэгэхээр өргөн барьж байгаа засгийн газар маань болноос бодлого нэгтгэж оруулж ирмээр байгаа юм аа. Нэг бодлоготой. Энд чи бүгд л засгийн газрын харьяа агентлагууд шүү дээ. Тийм болохоор засгийн газрын харьяа агентлагууд нь засгийн газар нь хуулийн өргөн барихтаа бас энэ нэгдсэн нэг тодорхой бодлоготой орж ирж байхгүй бол тэгээл их хурл дээр оруулж ирээл их хурлын гишүүдийг талцуулаад зарим нь одоо юу гэдэг мэрэгжлийн хяналтын байгууллага нэгдмэл нэгдсэн удирдлагатай байх хэвээр хяналт шалгалт нэгдмэл байх хэвээр ингэ явчихдаг. Зарим нь бол тусдаа салангад байх хэвээр ингэ явчихдаг. Ийм нэг үзмжээр шийддэг асуудлыг бид нэр цааш та шийдэх зэгслэх ёстой. Энэ тал дээр санхарах ёстой гэдгийг хэлчихэ. За яг үүнтэй холбогдоод дахиад асуудал ярихад улсын бүртгэлийн ерөнхий хууль батлагдсан. Улсын бүртгэлийн ерөнхий хуулиар үндсэндээ бол иргэнтэй холбоотой, эд хөрөнгөтэй холбоотой, хөдөл хөрөнгөтэй холбоотой, компани аж ахуй нэгжтэй холбоотой маш олон мэдээллүүд үндсэндээ нээлттэй авах бололцоо боломж бүрдсэн байгаа. Сая бас мэдээллийн технологийн ерөнхий газрын ярьж байна бас харилцаа холбоо. Хурд дан системээр иргэдэд маш одоо мэдээллүүд их хурдан шуурхай хөргдөг болж байгаа гэж. Үндсэндээ ингэж мэдээллийг ил тод цахим хэлбэрээр хурууны хэв бол бусд хэлбэрээр тийм биеийн давхцахгүй л одоо бас тод цахим гарын үсэг өшөө гэдгийг ашиглаад ингэж ашиглах нь зөв байгаа. Гэхдээ энийг бас нэг ойлдуулах тал дээр анхаарахгүй бол тийм сая бас дараа дараад нь хуйлууд оруулж ийнэ гэж. А тэгэхгүй дахиад одоо улсын бүртгэлийн ерөнхий хууль, одоо харилцаа холбоо зохицуулах тухай энэ хууль, мэдээллийн аюулгүй байдлын тухай хууль тийм үү. Энэ асуудлууд ба дахиад бас ойлдохгүй ороод ирэх вэ. Энийг цааш дээр хэрхэн яаж хийх юм бэ? Энийг бас нэг анхаарах, ямар хуу байдлаар төлөвлөж байгаа талаар хариулт тааж. Нэг асуулт. За хоёрдугаарт нь саяхан бас Facebook компани Аз номхон талаар хариуцсан удирдлагууд бас ирсэн, бид нар уулзсан. Цахим бодлогын төр хорооны уулзсан. Сонгуулийн хуулийн ажлын хэсгийн уулзсан. Ер нь одоо энэ сошиал орчинд одоо нийгмийн сүлжээнд гэмт хэрэгт уриалах, төрхрах, гэр бүлийн хүчрхийлэл уриалах, хар тамхи мансуурлах бодисыг одоо сурталчлах. Тэгэл одоо янз янзын одоо гэмт хэрэгтэй холбоотой асуудлууд их яригддаг. Уриалах барих асуудал явагдаж. За бас тодорхой хүмүүсийн байгууллагуудын төрийн нэр хүндийг гутаа харлуулах, доромжлох, гүтгэх иймэрхүү юм их явагдаж. Энийг бид зөвсөлж чадахгүй байгаа даа. Энэ тал дээр одоо ямархуу боломж бололцоо байна вэ гэдэг бас Facebook компанид удирдлагуудтай ярьж хахад ер нь бол бас бололцоотой гэж бас хэлж ийн лээ. Тийм болохоор манай бас н харилцаа холбооны зохицуулах хороо за мэдээллийн технологийн газрынхан энэ талдаа одоо цаашд одоо хэрхэн яаж ажиллах гэж байна вэ? Энэ зохицуулах бололцоо боломж бий юу байхгүй юу? Энэ дээр бас н тодорхой хариулт өгөөч. Энэ зайлшгүй одоо бидний шийдэх ёстой асуудал. Энэ нийгмийн сүлжээнд хүний эрхийг хамгаалмаар байна. Нийгмийн сүлжээнд бас төрийн нэр хүнд унахаас бид нар бас үрдсэн сэргийлмээр байна устай. Энэ талдаа бид нар анхаарахгүй бол ерөөсөө тэгэл дуртай болгон дуртайгаа тэгэл гүтгдэг, гутаадаг, гүйжирддэг, доромжилдог. Энэ байдлыг зохицуулж чадахгүй одоо ингээл нэг Монгол улсын төр байж байгаа. Монголын төрийн байгууллагууд энэ асуудлыг шийдэж чадахгүй ингээл яваад байгаа нь бас үнэхээр жоохон сул дорой байгаа даа. Тэгээ энэ дээр одоо хэрхэн яаж анхаарах гэж байна вэ? Ямархуу шийдэл гарч байгаа вэ? Facebook компанийн одоо бидэнтэй уулзахдаа ярьсан яриа үнэн бодиттой юу? Та нар хэрэгжүүлж чадах уу? За, бямцагт шүүний эхний асуултанд жаргал мэрэгжлийн хэлтийн ерхий газрын дэд дарга. Жаргал ханаа. Жаргал хариулна. 2 дугаар асуулт, 3 дугаар асуултанд чим бот хариулна. Мэдээллийн аюулгүй байдлын тухай хууль, хүний эрхийг сошиал сүлжээнд хангах тухай. Жаргал гишүүний эндрийн 1-р микрофоныг Бямцагт гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр энэ харилцан холбооны тухай хуульд хуулийн нэмэлт өөрчлөлтөөр орж ирж байгаа 33, 34-т ерөнхий байцаагчтай байна. Ерөнхий байцаагч нь төрийн хяналт шалгалтын дагуу эрх үүргээ хэрэгжүүлнэ гэдэг нь бол мэрэгжлийн хяналтын байгууллагаас энэ төрийн хяналт шалгалтын хууль заасан 13, 14 энэ залтуудтай шууд зөрчилдөж байгаа. За хэрвээ энэ хуулийн залтар ингээд цаашаад ажил үйлчлэгээ явах юм бол Монгол улсын хэмжээнд харилцан холбооны ашиглалт, үйлчилгээ,
үйлдвэрлэлийн үйл ажиллагаа, техник, технологийн горим, хэрэгжилтийг одоо яаж, ямар цаагаар, хяналтыг яаж хэрэгжүүлэх вэ гэдэгт бас их хүндрэл учраар байгаа юм. За дараагийн нэг асуудал болохоор энэ одоо барилга улсын хэмжээнд 1000-1300 барилга шинээр орж байгаа. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар одоо баригдж байгаа барилга байгууламжууд, за эрчим хүчний салбарт хийгдэж байгаа асуудлууд, автозамын асуудлууд, хот байгуулалт, газрын харилцаа, ус хангамж, ариутгах татварга гэдэг ингээд энэ болгон дээр байж байгаа харилцаа холбооны зураг төсөл, угсралтын үйл ажиллагаан дээр хяналтыг яаж тавих вэ? Ямар хүрээнд яаж хийх вэ? Бүтэц зохион байгуулалтыг яах вэ гэдэг ингээд уялдаа холбооны үед маш их хүндрэлтэй олон асуудлууд дагалдаж гарч ирээд байгаа. Тэр утгаараа энэ заалт бол одоо төрийн ялч халуун хөлтэй бол зөрчилдөж байна гэдэг ийм тайлбарыг бол мэрэгжлийн хамтын байгууллагаас өгөөд байгаа. Ажлын хэсэг дээр энийг ажлын хэсэг дээр энийг ярихгүй. За ингээд ийм нөхцөл байдал тогтоогдох юм бол өөрөлдөл дэгийн тухайн хуулийн 23.2-2-оор мөрдөж байгаа хууль тогтоомжтой зөрчилдсөн нөхцөл байдал тогтоогдоод тэрнийг нь хууль зүйн байнгын ороо тийм санал дүгнэлт гаргах юм бол эцсийн хилцүүлэлт бэлтгэхдээ нөгөө хүчин төгөлдөр мөрдөж байгаа хуультай нийцүүлнэ гэсэн юм хуулийн зохицуулалт. Энэ бол их хурлын дарга хууль зүйн техникийн хувьд их хурлын дарга чиглэл өгөөд ингэж өөрчлөлт заалт биш хуультай учраас. Ийм учраас энэ дэгээр бадам дам бочид дарга ойлгож гэнэ үү? Энэ дэгээр хууль зүйн байнгын орооны санал дүгнэлтийг гаргуулж хуулиндаа өөрчлөлт оруулна. Эцсийн хилцүүлэлт. За одоо биомт төгсшүүний 2-3 дахь асуултанд Чинбат дарга сайн 3 асуулт тавьсан. 3 асуултад Чинбат дарга хариулах уу? А бусад мэрэгчлэнүүд нэмж хариулж байна. За биомт төгсшүүний асуулт хариулъя. Тэгэхээр энэ бүртгэлийн ерөнхий хууль болон одоо цахимтай холбоотой гарч байгаа бусад хууль тогтоомжтой болон одоо хэрэгжилттэй холбоотой уялдаа холбоо нийтлэр асуулаа. Тэгээд энэ дээр энэ харилцаа холбооны тухай хууль дээр бол энэ харилцаа холбооны салбар харилцаа холбооны чиглэлээр одоо салбар хоорондын уялдаа холбоо гэдэг бүхлүүтэн бүлэг бол орж байгаа. А гэхдээ ер нь одоо энэ орж байгаа харилцаа холбооны тухай хууль болон шуудгийн тухай хууль, радио хөтөлбөрийн тухай хуулиуд бол манай салбарын бол ерөнхийдөө суурь хуулиуд. За үүний дараагаар одоо засгийн газар дээр боловсруулагдаад явж байгаа энэ салбарс яг хуулиуд байгаа. Цахим мэдээллийн аюулгүйдийн тухай хууль байгаа. За цахим засаглалын тухай хууль байгаа. За өвдөл хамгаалах тухай хууль гэдэг энэ хуулиуд бол ялангуяа энэ цахим засаг болон цахим мэдээллийн аюулгүйдийн тухай хуулиар бол энэ цахим засаглалтай холбоотой зохицуултууд бол нэлээд нарийнсаж орж ирнэ гэж үзэж байгаа. За Facebook-тэй холбоотойгоор бол энэ дээр харилцаа холбооны тухай хуулийн нэмэгдүүлсэн зүйлсээр бол энэ үйлчлүүлэгчийн үүрэгт 252.11 дээр хэрэглэгчийг регистрийн дугаараар бүртгэх гэсэн ийм зүйл залтууд орж ирж байгаа. Тэгэхээр энэгээр яхаа өгөхлөр ер нь бол одоо гар утасны дугааруудыг бол бүгдийг бүртгэлтэй болгоё гэж байгаа. Тэгэхээр энэ дээр бид бас тодорхой ажлууд бол хийгдээд явж байгаа. Тэгэхээр засгийн газрын 2018 оны 276 дугаар тогтоолоор бол энэ хүүхд хамгаалалттай холбоотойгоор энэ утасны дугаарыг бүртгэлжүүлэх тухай ийм үүргэжүүлсэн ийм тогтоол гарсан. Тэгэхээр энэ тогтоол гарсантай холбоотойгоор манай харилцаа холбооны зохицуулах хороо болон за өөрөө холбооны операторууд за манай агентлаг оролцоод ингээд энэ дээр бол бас нэлээ идэвхтэй ажиллаж байгаа. Тэгээд энэ дээр 2016 онд бол бүртгэлгүй одоо өөрөө холбооны дугаартай тэгээд цаана хэрэглэгчийн бүртгэлгүй ийм дугаар бол 650 мянга байсан. За тэгээд өнөөдрийн байдлаар энэ бол 44 мянга болж буурсан байгаа. Тэгэхээр нийт одоо 4.3 сая иргэн гар утас хэрэглэж байгаа гэж үзэх юм бол нийт 99% нь бол одоо бүртгэл нь дугаартай болсон гэсэн үг. Тэгээд энэ нь бол цаашдаа бол энэ төрийн цахим үйлчлэг авах за цахим орчинд иргэн өөрийгөө таниулах за мөн сошиал орчинд ч гэсэн одоо тэр тухайн одоо хүний эзэмшиж байгааг нь бол бүртгэлтэй болох гэсэн ийм одоо давуу талууд үүснэ гэж үзэж байгаа юм. За тэр мэрэгжлийн хяналтын ерөнхий байцагчтай холбоотойгоор бол тэн дээр тэр манай салбарын үед бол бас нөгөө технологийн салбар учраас ерөнхийдөө бол нөгөө технологийн өөрчлөлт их хурдтай бас явагддаг. Тэгэхээр энэ дээр бол бас энэ шатраалыг багасгах үйл ажиллагааг нь хурдан хурдчлах юм шаардлага байгаа учраас энэ ерөнхий улсын ерөнхий байцаагчийн эрхийг бол бас салбартаа авах энэ зохицуулт бол зайлшгүй шаардлагатай байна гэж манай тандан судалгааны одоо ажлын хэсгээс үзээд энэ хуулийн төсөлт бол орж ирсэн байна. Тэр мэдээллийн аюулгүй байдлын тухай хууль дээр тэр хүний эрхийг хамгаалах нийгмийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах асуудал нь тэр
тодорхой асуусан шүү. Адиас өрн 86 дугаар өмнө хариул. Фейсбүүк энэ. Маргаач чинь. 80. За цахим орчинд иргэн болон хуулийн этгээдийн хамгаалалт талаар бол салбар нөлөөдгөө бас ажлууд хийж байгаа. Тэгэхээр өнгөрсөн жилээс Facebook компанитай сүүлийн 2-3 жилийн хугацаанд ажилласны үр дүнд тодорхой төлөвлөлүүд Монголын хариуцсан, аюулгүй хариуцсан төлөвлөлүүд хоёр чудаа ирж албаасны уулзтыг тодорхой асуудлуудаар ярилцсан байгаа. Үүний үр дүнд бол энэ цахим орчинд бий болоод байгаа одоо дэлхийн нийтээрээ энэ асуудал дээр анхаарал төвлөрч байна л да. Энэ үтгэх дөрмжлэх хууль ус одоо фейк гэж нэрлээд байгаа хуурамч, хуурмаг мэдээллийг яаж хэрхэн үнэтэй тэмцэх вэ гэдэг талаар бол хамтран ажиллах асуудлыг нэлээд нэрэлцэж тохиролцсон байгаа. Хамгийн ихний үр дүн бол харилцаа холбооны зохицуулах хороон дээр грин лайн гэдэг шууд шугам холбоог үүсгэж одоо энэ хууль ус үйлдэлүүдтэй тэмцэх ийм асуудлуудыг ярилцж байгаа. За мөн технологийн хувьд одоо цаашдаа хуулиуд шинжлэгдэн гарсны дараах одоо тохиолдолд бол энэ цахим орчинд байгаа аливаа бүртгүүлгүй хуурамч хайгуудыг бол илрүүлэх үнэтэй үнийг одоо хязгаарлах, устгах ийм асуудлууд шатраатай ажлууд хийгдэдэг явах техникийн бололцоо бүрэн бүрднэ. Тийм болохоор энэ асуудлыг бол харилцаа холбооны тухай хуулиар бол суур зарчмын зохицуултын мэдээллийн аюулгүй байдлын тухай хуулийн дээр бол энэ асуудал нэлээ нариушлагдаж одоо тусгагдах ийм зохицуулт явж байгаа. Эрхэм гүшүүн сандгийн бямцагт нэмэлт 1 минут тодруулна. Тэгэхээр засгийн газар маань бас хуулийн өргөн барихтаа бас тодорхой үндэслэл шаардлага бас бодсон байхаа. Тэгээ энийгээ сайн авс эргэж сайн хараараа гэдэг нэгдүгээр хэлээдхий. Хоёрдугаарт нь одоо энэ хууль батлагдахаар тэгээд юу ах юм бэ штэ. Батлагдах юм бол батлагдсны дараа үндсэндээ бол цахим орчин одоо Facebook, Twitter ч гэдэг юм уу хаяг маяг нээх асуудал, за гар утастай болох асуудал бүгд эргэжтийн дугаараа бүртгэгддэг. За эргэжтийн дугаараа юу гар утас эргэжтийн дугаараа бүртгэгддэг болно гэсэн үг гар утас авах та. А тэг гар утас аваад эргэжтийн дугаараа бүртгэснээр гар утасныхаа дугаараар одоо Facebook-т одоо хаяг нээдэг. Иймэрхүү байдал руу шилжих юм шиг юм бол одоо эзэнгүү нэр хаяггүй хуурамч одоо хаягнууд бол үндсэндээ устдаа цэгцэрх бололцоотой болох юм байна. Мэдээж одоо эзэнтэй тодорхой нэр хаягтай нүүртэй хаягнаас бол тодорхой байр сууриа илэрхийлэх эрх нээлттэй үлднэ мэдээж. Ийм бололцоо бүрдэх юм байна гэж нэгдүгээрт нь ойлголоо. Хоёрдугаарт нь тэр Facebook компанийн бол хэрвээ тийм хуурамчаар гүтгсэн, доромжилсан, гутаасан тийм хуурамч мэдээлэл тараасан тохиолдол бол маш ногоон суугаар дамжиж маш хурдан хугацаанд тэр хаягийг устгах, тэр мэдээллийг устгах юм бололцоо боломж. За бямцагчунд нэмэлт 1 минут өгье. Тэр Facebook компанийн сүүлийн бас 2-3 жил ажиллаад үр дүнд гарч байгаа юм байна. Тэр ногоон суугаар бол тэр хуурамч мэдээллийг, хуурамч хаягийг маш хурдан хугацаанд устгах, эргүүлээд эзнийг нь тодорхой болгох ийм одоо бас бололцоо боломжтой болж байгаа юм байна. Ингэснээр үндсэндээ бол цахим орчинд энэ гэмт хэрэгт урайлан дуудах барих хүнийг гүтгэх, доромжлох энэ асуудлуудыг бид Монголынхаа хуулиарч тэр за Facebook компанитай хамтарч ажиллах, хамтын ажил гараач тэр хурдан хугацаанд талсан зогсоодог тийм хуурамч хаягнуудыг устгадаг, хуурамч хаягнуудыг хурдан илрүүлж хариуцлага тооцож чаддаг болох юм байна гэж ойлгож болох уу? Энэ мэдээлэл биднээс олон төмд хөргмөр байгаа. Тэгэхгүй бол өөрөө ерөөс ингээл мэдхгүй байж байгаа хүмүүс чинь хуулаа мэдхгүй, нөхцөл байдлыг ойлгохгүй байж байгаа гэмт хэрэг үүлддэг. Сүүл нь өөрөө хохирч нь болдог. Тийм болохоор иймэрхүү болж байгаа шүү. Тийм болохоор хамаагүй тийм хуурамчаар бит юм хийгээд байгаараа хулгай өвтэй хийгэрэй гэдэг нь сайн хэлж яхих юм бол энэ хүмүүс чинь тийм хуурамч хийгээ болчих нь штэ. А тэр үүднээс нь мэдээлэл сайн өгмөр байгаа ма. Тэгэхээр дахиад нэг тодорхой хариулт өгөөч. 81-р микрофон Чин Батар хав. Тэгэхээр энэ харилцаа холбооны тухай хууль дээр бол тэр дугаарыг бүртгэлжүүлэх тэр зүйл заалт бол орсон байгаа. Тэгэхээр ер нь бол одоо энэ хууль гараад хэрэгжээд ирснээр бол одоо бүртгэлгүй дугаар гэж бол байхгүй болно. Дугаарын ард бол заавал одоо эзэнтэй регистрийн дугаартай хэн байгаа гэдэг нь тодорхой болно. За мөн Facebook компанитай тэр хамтын ажиллагаа өрнүүлээд ер нь бол энэ мэйл бол сонголтоор байж болно. А утасны дугаараар бол бас заавал бүртгүүлдэг байх. Энэ чиглэлээр бол Facebook компанитай бол бас
сан солилцоод хамтраад ажиллаж байгаа. Тэгэхээр таны сайн хэлсэн тэр юу бол тэгж ойлгож болно гэж хэлж байна. Тэр мэдээллийн ойлгүй байдлын тухай хууль үндсдээ бэлэн болсон байх ёстой шүү дээ. Таныга орж эзэн өргөн байхын тэнийг тодорхойлох. За, эрхэм гүшүүн Бацхгийн сарын чимэг асуулт сууна.